Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцэхүйн урилгаар Бүгд Найрамдах Солонгос Улсын ерөнхийлөгч И Жэ Мёны төрийн ажиллал үргэлжилж байна. Хоёр улс харилцан хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх чиглэлээр 21 баримт бичигт гарын үсэг зурлаа. Жолоодох эрхийн үнэмлэхийг харилцан хүлээн зөвшөөрөх тухай Монгол Улсын засгийн газар, Бүгд Найрамдах Солонгос Улсын засгийн газар хоорондын хэлэлцээр. Хавдар судлалын үндэсний 2 дугаар төв байгуулах тухай Монгол Улсын сангийн яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын санхүү эдийн засгийн яам хоорондын харилцан ойлголцлын санал жүжиг. Хамтран ажиллах тухай Монгол Улсын гадаад харилцааны яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын үндэсний дипломатын академи хоорондын харилцан ойлголцлын санал жүжиг. Шинжлэх ухаан технологийн хамтын ажиллагааны тухай Монгол Улсын эдийн засаг хөгжлийн яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын шинжлэх ухаан мэдээлэл харилцаа холбооны технологийн яам хоорондын харилцан ойлголцлын санал жүжиг. Цахим хөгжлийн салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын цахим хөгжлийн инновац харилцаа холбооны яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын шинжлэх ухаан мэдээлэл харилцаа холбоо технологийн яам хоорондын харилцан ойлголцлын санал жүжиг. Боловсролын салбарт хамтарч ажиллах тухай Монгол Улсын боловсролын яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын боловсролын яам хоорондын харилцан ойлголцлын санал жүжиг. ИТ-ний дурсгалын цэцэрлэгт хүрээлэнг хамгаалах үйл ажиллагааг эрхлэх болон сурталчлах тухай Монгол Улсын байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын эх орончид болон Ахмад дайчдын хэргийн яам хоорондын харилцан ойлголцлын санал жүжиг. Хүнсний аж ахуйн салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын хүнсний аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын хөдөө аж ахуй хүнс орон нутгийн хэргийн яам хоорондын харилцан ойлголцлын санал жүжиг. Түгээлт ба логистикийн чиглэлээр хамтран ажиллах тухай Монгол Улсын хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын худалдаа аж үйлдвэр эрчим хүчний яам хоорондын харилцан ойлголцлын санал бичиг. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ болон анагаах ухааны салбарт хамтарч ажиллах тухай Монгол Улсын эрүүл мэндийн яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын эрүүл мэндийн нийгмийн халамжийн яам хоорондын харилцан ойлголцлын санал бичиг. Эрчим хүчний шилжилтийн чиглэлээр хамтран ажиллах тухай Монгол Улсын эрчим хүчний яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын уур амьсгал эрчим хүч байгаль орчны яам хоорондын харилцан ойлголцлын санал бичиг. Монгол Улсын соёл спорт аялал жуулчлал залуучуудын яам болон Бүгд Найрамдах Солонгос Улсын соёл спорт аялал жуулчлалын яам хоорондын 2026-аас 2030 онд хэрэгжүүлэх соёлын солилцооны хөтөлбөр. Хөдөлмөр эрхлэлтийн зөвшөөрлийн тогтолцооны дагуу ажилчдыг илгээх хүлээн авах тухай Монгол Улсын гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын хөдөлмөр эрхлэлт хөдөлмөрийн яам хоорондын харилцан ойлголцлын санал бичиг. Мал аж ахуй хүнсний аюулгүй байдал хөдөө аж ахуй технологийн чадавхыг бэхжүүлэх чиглэлээр хамтран ажиллах тухай Монгол Улсын хүнсний аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын орон нутгийн хөгжлийн захиргаа хоорондын харилцан ойлголцлын санал бичиг. Уур амьсгалын өөрчлөлтийн хариу арга хэмжээ авах, цөлжид болон элсэн шорон шуургатай тэмцэх ойн доройтлыг зохицуулах, ойг нөхөн сэргээх чиглэлээр хамтран ажиллах тухай Монгол Улсын сангийн яам, байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын ойн алба хоорондын харилцан ойлголцлын санал бичиг. Монгол улсад ойд ээлтэй уур амьсгалын эерэг арга хэмжээ хэрэгжүүлэх чадавхыг бэхжүүлэх тухай Монгол Улсын байгаль орчин уур амьсгалын өөрчлөлтийн яам, Бүгд Найрамдах Солонгос Улсын ойн газар, Азийн ойн хамтын ажиллагааны байгууллага хоорондын харилцан ойлголцлын санал бичиг. Төв банкны үйл ажиллагаатай холбоотой хамтын ажиллагаа техникийн туслалцааны тухай Монгол Улсын Төв банк, Бүгд Найрамдах Солонгос Улсын Төв банк хоорондын харилцан ойлголцлын санал бичиг. Монголын байгалийн хувийг хамгаалах хамтарсан судалгааны тухай Монгол Улсын шинжлэх ухааны академи болон Бүгд Найрамдах Солонгос Улсын Солонгосын өвийн алба хоорондын санал бичиг. Усан доорх соёлын өвийн салбарт хамтран ажиллах тухай Чингис хаан үндэсний музей болон Бүгд Найрамдах Солонгос Улсын Солонгосын өвийн алба хоорондын санал бичиг. Шинэ хот байгуулалтын чиглэлээр хамтран ажиллах тухай Монгол Улсын Харвар хотын захирагчийн ажлын алба, Бүгд Найрамдах Солонгос Улсын захиргааны хот байгуулалтын үндэсний агентлаг хоорондын харилцан ойлголцлын санал бичиг. Худалдаа хөгжлийн банк болон Бүгд Найрамдах Солонгос Улсын экспорт импортын банк хоорондын хамтын ажиллагааны харилцан ойлголцлын санал бичгүүдийг байгууллаа.